Сайн мэт санаа Токио толгой улсын оюутны хөдөлмөрийн академиас мэдчилж байна. Өнөөдрийн бичлэгээрээ бас нэгэн ажлыг танилцуулах гэж байна. Энэ ажил маань Монголд ландшафт зэрэг мэрэгчлэр төгссөн хүн байх юм бол илүү тохиромжтой IT кэнд байрлах юм цэцэрлэгжүүлэлтийн ажил байгаа. Тэгэхээр янз бүрийн мод зүлгийг хэлбэрт оруулан засах тийм ийм ажлыг хийнэ гэсэн үг. Сонгон шалгуулт маань нэгээс хоёр хүнийг авна гэсэн байна. Цагийн хувьд өглөө 8-аас оройн 17 цагийн хооронд ажиллана. Цалингийн хувьд 20 мянгаас 40 мянган хооронд байх нэ. За, хилний төвшин бол өдөр тутмын харилцан яриа гэсэн байна. Ямар нэгэн уур чадрыг бол шаардаагүй байгаа учраас туршлагагүй байсан ч гэсэн та чадна гэсэн үг. За, тэгээд ярилцлага маань 9 сарын 22-ны энэ 7 өдрийн 5 гарагт өдрийн 2 цагаас ярилцлагатай байгаа. Хэрвээ та ярилцлага өгч үзэхийг хүсэх юм бол өдөрлөгт маань сууж ирэх юм бичиг авдаг байгаа. Өдөрлөг маань даваалаг баасан гарагт өглөөний 11 цагаас мегмор пүрүү юм нэм гаргуудад өдрийн 14 цагаас байгаа. Тэгэхээр та 5 гарагийн өглөө 11 цагаас ирээд өдөрлөгт суугаад ярилцлага өгөх юм шар бичиг авч болно. За энэ бичгийг ашиглаад ярилцлага өгнө гэсэн үг. Тухайн өдөрт та ярилцлагатай байх юм бол танд энэ цэнхэр бичиг олгодог. Цэнхэр бичиг ашиглан та өдрийн хоол идэх боломжтой. За илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэн юм бол офисын дугаар 0362-6858 гэсэн дугаараас холбогдсон мэдээлэл авах боломжтой. Бичлэгийн минь үтсэнд баярлалаа. Амжилт хүсье.